өнөөдөр манай менежментийн сургуулийн маркетингийн өдрөлгийн 24 жилдээ зохион байгуулагдаж байгаа үйл ажиллагаа амжилттай явагдаж байна. За өдрөлг маань 24 жилийн хугацаанд өнөөдрийн байдлаар 2000 орчим бизнесийн байгууллага оролцсон байдаг. За тэгээ энэ жилийн онцлог бол оюутнууд маань илүү креатив сэтгэлгээ хийж байна. За дээрээс нь илүү дижитал байдлаар одоо компаниудыг оролцуулж байгаагаар илүү онцлог гэж бодож байна. Тэгээд одоо удахгүй 70 жилийн байгаа их менежментийн сургууль та бүгдийг хүрэлцэн ирээсэй гэж хүсэж байна. Маркетингийн хамгийн том багш байлаа. Өнөөдөр бол 2-3 хоногийн үйл ажиллагаатай маркетингийн өдрөлөг 27 дахь жилдээ зохион байгуулагдчихжээ. Ингээд ярих уу? 22 дугаар зууны контент бүтээлхүүгээр төсөөлөх боломжгүй. Найзлагтай болоорой. Боловсрогч юм болж гана гэж. Өсөлтөөнтэй, алцаантай, сонирхолтой. Их гоё болж байна. За баярлаа. Маркетингийн хөтөлбөрлөх нь болохоор ерөөсөө айгүй хөгжилтэй. Маркетингийн 4-р курсын зол жаргал. Маркетингийн өнөөдөр маргааш гэдэг өдрөлгийг зохион байгуулдаг. Энд хүүхдүүд маань оролцсноороо өөрийнхөө зан төлөв, өөрийнхөө уур чадвар, мөн ер нь бол амьдралынхаа найз нөхөд олон туршлагыг ер нь бол авч чаддгаар ер нь бол даваа талтай байдаг. Тийм учраас та бүхэн маань манай сургуулийн сонгон өөрийгөө олоод бас найзлагтай болоорой. Маркетингийн 4-р курсын төгсөг курсын оюутан ШТС-ийн менежментийн сурвалж суралцж байхдаа маш олон практик үйл ажиллагаанд оролцоод олон төслүүдээр ажиллаж сураад онлайн мэдлэгээ бас ингэж хийж туршиж үзээд энэ одоо мэдлгүүдээ хөрвүүлээд одоо диплом бичиж байгаа. Тэгээд төгсөөд илүү одоо боловсрогч юм болж гана гэж хэлдэг байна. Мэргэжлийг сонгох нэг шалтгаан тэр дундаа олон сургуулиуд маркетинг мэргэжил одоо анги бол байгаа. Тэр дундаас ШТС менежментийн сургуулийг яагаад сонгох ёстой вэ гэвэл жилдээ нэг удаа зохион байгуулагддаг. Энэ маркетинг өдрөлөг бол маш тийм мэргэжлийн чинь бүр улам өөрчлөж борлуулж бүр ингээд гал халуун тийм яг номын үзээд одоо жилийн уух юм бол маш гоё амттай шиг шүү.